За, сайн байцгаана уу, бүгдээрэнд нь өдрийн мэндийг хүргье. Тэгээд Энх буян захын гэр ахуйн бараа Мартын 8 болон цэргийн баярыг тохиолдуулан бараандаа 10-аас 50% хямдралыг зарласан байна. Та бүхэн маань бол бас өргөнөөр хурж ирж үйлчлүүлээрэй. Ийшээгээ ийм гоё цаг байж байна. Тэгээд ерөнхийдөө бол бас бараа бүтээгдэхүүн маань бол 10-аас 50% хүртэлх хямдралтай ингээд борлуулагдаж байгаа. Тэгээд хамгийн гол нь хямдрал маань бол бас хугацаатай байгаа учраас бол та бүхэн маань бол бас амжиж хурж ирээд ингээд сонирхоод авах боломжтой. Тэгээд энэ бол маш их гоё одоо морины толгойтой ийм гоё одоо ийм гоё халбага байж байна. Зунд бол ерөнхийдөө морь мал уядаг хүмүүс бол одоо энийгээр ингээд бас нөгөө айрагныхаа хулан дотор ингээд тавьсан байж бол их чамин гоё харагдахаар хэд байна да. Энэ ингээд 90 мянга гэж байна. Ингээд дээрээсээ бол энэ гоё суурьтайгаа ийм гоё суурьтай. Тэгээд ийм гоё одоо айрагны хулууд байж байна. Гэх мэтчилэнгээр бол маш олон төрлийн бол бараа бүтээгдэхүүнүүд бас хямдралтай зарагдаж байна. Цэргийн баярыг тохиолдуулаад цэргийн баяр хүртэлх хугацаанд бол бас 10-аас 50% хямдралыг бол ингээд зарлаж байгаа. Энэ бас шүүгч бол ингээд 35 мянга байна. Энэ гэхтэл ерөнхийдөө бас 100 мянгаас бол бас хямдраад ерөнхийдөө ороод ирж байгаа. Үндсэн үнэ нь бол ерөнхийдөө 100 мянга гэх мэтчилэнгээр юм байна. За, энэ гээл 28 мянга л энэ аймар хөөрхөн юм байна тэр. Тэгээ ширээн дээр тавьсан байж бол маш их хөөрхөн харагдахаар. Тэгээд энэ ийм гоё хосууд байж байна. Энэ бол 70 мянгаас ингээд хямдраад ингээд бас 70 мянгад үнэ нь бол ерөнхийдөө дээр нь бол бичээтэй байгаа юм байна. Тэгээд энэ дээр бол ийм энэ ямар гоё юм бэ? Энэ бол үнэхээр гоё. Энэ гурван хос бол 55 мянга гэж байна. Бас гоё тийм загварлаг ийм гоё бараа бүтээгдэхүүнүүд байх жишээтэй. Одоо ингээд ийшээгээ бол бас айрагны хулууд байна. Энэ бол ингээд үнэ нь одоо 450 мянга юм уу? За, энэ гэхтэл бас их чамид юм аа. За, тэгээд энэ болох дээрээ 40 мянга гээд байх жишээтэй. 35, энэ суурьтайгаа тус тусдаа үнэтэй юм. Хямдарсан үнийг ингээ бичсэн юм болов. Тэгээд ерөнхийдөө бол 10-аас 50% хүртэл хямдрал гэж байгаа. Тийм учраас бол ерөнхийдөө 45-аас 38 мянга болоо хямдарсан. Энэ бол одоо айраг буцаагаа хийгээд тавьсан байж байхад бол бас ширээн дээр бол их гоё чамин харагдахаар ийм гоё соонууд байна. Одоо тэгээд за энэ гоё хал домб хийти хийгүй юм гоё домб байна. 150 мянга. Тэгээд ийшээгээ одоо ийм сувенирүүд байна. За, тэгээд одоо Мартын 8 цэргийн баяр гээл хүмүүсээ бас 2 сарын 14 Валентины баяр ингээд өнгөрсөн. Нөгөө нэг гоё романтик орчин бүрдүүлэхэд бол гоё лаа асаагаад ингээд бас ширээ сандлаа засахад бол бас их гоё чамин харагдахаар ийм гоё лааны тавиурууд байж байна. Ийм гоё том цаг байж гин гэх мэтчилэнгээр бол маш олон төрлийн сонголттой ийм бараа бүтээгдэхүүнүүд бол ерөнхийдөө цэргийн баярыг тохиолдуулан цэргийн баярыг хүртэлх хугацаанд бол бас 10-аас 50% хямдралтайгаар ингэж борлуулж байгаа юм байна шүү. Тэгээд байрлаж байгаа хаягийг бол би ар талд нь бол оруулаад өгчнө. Тэгээд өөрсдөө хүрч ирээд эндээс бол ерөнхийдөө бас сонгоод судлаад ингээд авах боломжтой байгаа. За, энд бол ингээд жижиглэнгийн бараанууд маш олон төрлөөрөө сонголттой ингээд байж байна. Энэ гэхтэл одоо ийм хөөрхөн дөрвөн хос. Энэ дөрвөн хоснууд бол 35 мянган төгрөг. Энэ ч гэсэн ингээд 30 мянган төгрөг. Энэ ингээд 30 мянган төгрөг гэх мэтчилэнгээр ингээд байгаа. Тэгээд энэ аймар гоё. Тэгээд алтлаг. Ийм юмнуудад бол бас маш гоё нэмжигтэй гоё чимээ харагддаг. 55 мянган төгрөг гээд энд болохоор 60 мянган төгрөг гээд энд болохоор 35 мянган төгрөг гэх мэтчилэнгээр ингээд борлуулагдаж байгаа. За, энэ бол салфеткны хайрцаг байх жишээтэй 70 мянган төгрөг гээд одоо энд бас гоё чихрийн таваг байж байна. Ийм гоё чихрийн таваг байж байна. Энэ чихрийн таваг бол ерөнхийдөө бас 75 мянган төгрөг гэх мэтчилэнгээр ингээд байж байна. За, энэ бол маш гоё хаш ийм аяга байж байна. Одоо ийм маш гоё аяга. Энэ ингээд 60 мянган төгрөг. Энэ хараа ийм гоё аяга. Ийм гоё Монгол гэрийн хэлбэртэй ийм гоё сувенирын бас аяга байж байна. Аяга юм уу юу одоо ингээд чийсэн тавлаг нь аваад үзье дээ. Аа, ийм юм байна. Ийм ингээд энэ болохоор 25 мянган төгрөг гэх мэт. За, нөгөө нэг гоё лааны суурь бас байж гин ингээд төрөл төрлөөрөө ер нь бол маш олон төрлийн сонголттой. Одоо нөгөө нэг гоё юм хос шаасан дээр үеийн бас нэг таваг мавган дээр харагдаад байдаг тийм гоё хээтэй шар тавгууд байж байна. Дийнхэн үед чинь луут аяга маяг гэдэг байсан, яг тэрнтэй төстэй ийм шар аягийг би бас урд нь харж лээсэн юм. За, энэ болохоор 110 мянгад ийм дуутуудaltaй ийм юмтай ийм таваг цар байх жишээтэй. За, ийшээгээ бол энэ нэг хөөрхөн өргөсөн чихрүүд хийгээд тавьчихдаг энэ ийм стакан бол 10 мянган төгрөг. Аа, хосууд бол ингээд энэ 75 мянган төгрөг гэх мэтчилэнгээр ингээд багасаа дээшээ ингээд явцсан ийм үнэтэй байж байна. Энэ 30 мянган төгрөг, энэ гурван хос 80 мянган төгрөг гэж байна. За, ширээн дээр нөгөө нэг аймар гоё харагдаад идэв шүү дээ. Дотор нь ингээд юу яатсан. А, тэр бол ингээд за энэ 40 мянган төгрөг гурван ширхэг хосоороо гэх мэтчилэнгээр ингээд маш олон төрлийн бараа бүтээгдэхүүн бол бас цэргийн баярыг тохиолдуулаад ерөнхийдөө цэргийн баяр хүртэлх хугацаанд бол 10-аас 50% хямдралтайгаар ингэж борлуулагдаж байгаа юм байна. Тэгээд сонирхож байгаа хүмүүс маань бол бас холбогдох дугаарыг би дээр нь оруулсан байгаа. А дээрээс нь бол бас юуг нь хаяг байршлыг нь бол бас ингээ харуулсан байгаа. За, энэ ямар гоё юм. Энэ дээр энэ ингээд би ер нь бол голчлол зүгээр ерөнхийдөө үнийг ингээ харуулаад ингээ явчихъя. Аа, тэгээд та хэд маань бол бас өөрсдөө хараад хүрч ирээд бас өөрсдөө үзээрэй. Тэгээд энэ бол экогийн юм гоё. Эко гээд ингээд ийм хямдралтай үнэтэй ийм савнууд байж байна. Хогийн савнууд байх жишээтэй. За, ийшээгээ одоо ингээл салфеткны 8000 төгрөг 15 мянгаас хямдраад, энэ болохоор 25 мянгаас хямдраад 13 мянган төгрөг гэх мэтчилэнгээр ийм юмнууд бол маш элбэг байна. За, ингээд энэ ийм хөөрхөн хайрцаг сав байж байна. Дотор нь хувцас хийхэд бол бас юу байгаа мэдэгдэхээр юм байна. За, энд бол ийм өрөнгө гэх юм одоо юу гэх юм бэ? За, тэгээд ямар ч байсан бүгдийг ингээ харуулаад үнийг ингээд үзүүлээд ингээ явчих. Энэ 5 3 хос гэхэд 25 мянган төгрөг. Дээд тэдлийн ийм 3 хос нь 35 мянган төгрөг. Тэр 45 мянган төгрөг. Энэ 35 мянган төгрөг гэх мэт ингээд маш олон төрлийн сонголттой. Одоо энэ нөгөө шаазан домб 35 мянган төгрөг гээд. А энд болохоор 28 мянган төгрөгийн хос байна. За, ийшээгээ болохоор бас шигтгээтэй ингээд 75 мянга гэдэг ийм гурван хос байх жишээтэй. А ийшээгээ бол 65 мянга гэдэг ийм бас хосууд байх жишээтэй. Тэгээд ерөнхийдөө бол цэргийн баярыг. За, энд нэг гоё юм байна. Шаазан домб, а дотроо бол дөрвөн хүний ийм аягтай, а бас маш ингээ гаргаад бас ширээн дээр ингээ тавьсан байж байхад бол маш гоё юмсгаар харагдах ийм бас хөөрхөн ийм 50 55 мянган төгрөг гээд ингээд байж байгаа юм байна. Тэгээд ямар ч байсан өнөөдрөөс 18-ыг цэргийн баярыг хүртэлх хугацаанд 50% хямдралтайгаар ингээд зарагдаж байгаа. Хямдралтай байгаа үед нь бол та бүхэн маань бол бас өөрсдөө хүрч ирээд ингээд хараад үзээд ингээд аваад. Явах боломжтой байгаа. Тийм учраас бол би зүгээр ерөнхийдөө үнийг нь бол ингээд энэ гэхэд л одоо 110 мянгаас 55 мянга болоо хямдарсан. Энэ бас 110 мянгаас 55 мянга болоо хямдарсан. 80 мянгаас 40 мянга болоо хямдарсан. 80 мянгаас 40 мянга болоо хямдарсан. А энэ болохоор бас 80-аас 40 мянга, 85-аас 40 мянга. А энэ ч гэсэн 80-аас 40 мянга гээд энэ болохоор 100-аас 70 мянган төгрөг болоо хямдарсан. Маш гоё юм харагдаж байна. Энэ дээр бол тэгээд жимс, чихэр жимс гээд янз янзын юм тавихад бол бас их гоё харагддаг ийм юм байна. Аа энэ 40 гээд бас 80-аас 40 мянга болоо ингээ хямдарсан. Аа ерөнхийдөө бол 50% хямдрал, 10-аас 50% хямдралыг бол яг 50% бүх бараа 50% биш шүү. Манайхаа 10-аас 50% хооронд бол хямдралыг зарласан байгаа. Аа тэгээ өөрсдөө хүрч ирээд бас эндээсээ бол ерөнхийдөө сонголтоо хийгээд ингээ сонирхоод ингээд авах боломжтой байгаа шүү. Тэгээд энэ 300 мянгаас одоо 150 мянга болоод ингээ хямдарсан бас махны машин байх жишээтэй. Энэ бол ерөнхийдөө бол нэг ийм машин байх жишээтэй. За энэ 100-аас 50 мянга болоо хямдарсан. Яг юу гэдгийг нь бол би бас сайн мэдэхгүй байна. Хүмүүс энэ нөгөө айрагны хулны комын хайрцаг энд байж байна. За тэгээд доошлуулаад ингээд та бүхэндээ бас харуулъя. 35 мянгаас 17 мянга, а 40-оос 20 мянга, а 35 мянгаас 17 мянга. А энэ болохоор 50-аас 25 мянга, 40-оос 20 мянга гэх мэтчилэнгээр ингээд бүгд хямдралтай байгаа. Зарим бараа бол шууд 50% хямдарсан байна. Зарим нь бол ерөнхийдөө 20 30% хямдарсан, 10 10% хямдарсан, янз янзын төрөл өөрөө байгаа. Тэгээд ингээд үнийг нь бол ерөнхийдөө ингээд хямдарсан үнийг нь бол ингээд харуулъя. Бодит хямдрал байгаа учраас бол та бүхэн маань бол бас өөрсдөө бас хүрч ирээд үзээд бас сонголтоо хийгээд сонгоод авах боломжтой байгаа шүү. За ийшээгээ эргээд дээ. За тэгээ ерөнхийдөө бол түрүүн нь бол бас хальт ингээд ирсэн. А одоо бол нэлээ тухтайхан шиг сайхан тайлбарлаад ингээд явчаа. За энд болох дээр энэ 40-оос 20 мянган төгрөг болоод хямдарсан юм. Одоо энэ ногоо хөрс тийм үү? Ийм л юм байх нь дээ. Тэр ингээд ногоо хийгээд ингээд арга дээр ийшээ бол ногоо нь хэрчигдээд унах юм байна. Ийм юм байх жишээтэй. Энэ одоо ингээд энэ ногоо хийгээд бас нөгөө нэг салат малатны юм ингээд бас үрждэг юм юм байх юм байна. За тэгээд энэ 18-аас 9 мянга болоо хямдарсан байна. Энэ 30-аас 15 мянга болоо хямдарсан. Гэх мэтчилэнгээр ийм юмнууд байна. Тэгээд энэ болохоор ийм төмөрөн маш гоё төмөрөн. А тэгээд 25 мянгаас 13 мянга салбидагны юм байна. Энэ 5 гэхэд л одоо 85 мянгаас одоо 43 мянга болоо хямдарсан. А энэ гоё ийм хунтай ийм халбага сэрээний ком байх жишээтэй. Ийм халбага сэрээний ком байх жишээтэй. Энэ ч гэсэн хараа 30-аас 15 мянга болоо хямдарсан. Энэ гоё ийм За тэгээд сэрээ мэрэний ингээл ер нь бол ёстой зөвсөн зүйлийн төрөл төрлөөрөө байна. Хар таваг гэхэд л одоо 16 мянгаас 8 мянга болоо хямдарсан. Энэ хараа 16 мянгаас 8 мянга болоо хямдарсан. Ийм бараа бүтээгдэхүүнүүд бол ерөнхийдөө бол бас хямдарсан. А энэ болох тэр ерөнхийдөө 50% хямдралтай одоо бараа энэ бол ерөнхийдөө энэ юм байна. 50% хямдралтай энд байгаа бүгд бол ерөнхийдөө 50% хямдралтай байгаа юм байна. За энэ хараа 40 мянга гэдэг. Тэр бол ийм амьтны дүрстэй энэ 12 жил юм гүү байна. За үхрийн толгой байна. Ингээд ийм сүмнэр луу мууны толгой байх шиг. За энэ болох дээр 125 мянгаас 65 мянга болоо хямдарсан. А энэ гэхэд л 80-аас 40 мянга болоо хямдарсан. А энэ гоё бор аяганууд байж байна. Энэ аяганууд бол 25 мянга болоод хямдарсан. Одоо бурхны идэ мэдээд явахад их хөөрхөн харагддаг. Ийм гоё ийм аяга байж байна. Энэ болох дээр. Одоо 14 мянган байна. Аа тэгэл одоо энэ үнийг ингээ харуулхад бол одоо энэ ихтэл 20 мянга гээл. Энэ ихтэл 5 мянга гээл. Энэ 6 мянга гээл. За энэ эднэр бол бүгд ингээд 6 мянга биш. Тэр нь 5 мянга. За ийшээгээ явъя. Энэ 4500 муу гэд ингээ байх жишээтэй. Энэ 6000 гэд байх жишээтэй. Энэ 5000 гэд байх жишээтэй. За би бүр нэг бүрчлэн үнийг ингээ харуулаа явчихъя. Энэ 6000 гэд байх жишээтэй. За тэгээд ийм. Энэ 4000 байна. 5000 байна. Энэ шилэн шаасаа юмнууд бол ерөнхийдөө бүгд 4 5000 эсвэл 100000 дотор байгаад байгаа юм байна. За тэгээд энэ ингээд хос эднэр бол ерөнхийдөө энэ гэтэл энийг би харуулаад хий да. Энэ 18 000 гэт ийм гоё. За энэ 12 мянга гээд хараа. Ийм гоё аяга байна. За тэгээд ингээд аяганууд бол ингээд төрөл төрлөөрөө байгаа учраас бол та бүхэн маань бол өөрсдөө хурж ирээд бас үзээд ингээд сонгоод авах боломжтой байгаа шүү. За ингээд дээд хэдэлд нь байгаа үнүүдийг нь бол бүгдийг нь ингээд бичсэн байгаа. Аа тэр бол одоо ингээд амьдралдаа бараа бүтээгдэхүүнүүд барьж байгаа хаяг бол Их Оюун захын гэр ахуйн барааны дэлгүүр. Их Оюун захын нэг давхарт бол гэр ахуйн барааны дэлгүүр гэдэг байгаа. За одоо энэ ингээд худлаа нэг ком байж байна. Энэ маш гоё юм ком байх жишээтэй. А энэ ингээд 65 мянга ийм ком байх жишээтэй тэр. За ингээд одоо энэ манай аяга таваг хатаагч байна. 50 мянгад ийм гоё хатаагч байна. За тэр 45 мянга гээд ингээл ерөнхийдөө бол маш олон нэр төрлийн бараа бүтээгдэхүүнүүд байгаа. Аа тэгээд та хэд маань бол бас өөрсдөө хурж ирээд эндээс бол нүдээрээ хараад аа тэгээд сонирхоод авах боломжтой байгаа. Энэ хүртэл энэ гурван хос одоо ийм төмрийн юм байна. Аа тэгээд төмөрөн тэгээд 35 мянган төгрөг. 35 мянган төгрөгөөр борлуулагдаж байгаа. Энэ ингээд 18 мянган төгрөг. Гэл ингээл аймар хямдралтай ийм бараа бүтээгдэхүүнүүд байгаа учраас бол та бүхэн маань бол бас хурж ирээд бас өөрийнхөө нүдээр өөрсдөө сонирхоод авах боломжтой байгаа шүү. За тэгээ байрлаж байгаа хаяг бол Их Уян захын нэг давхарт гэр ахуйн барааны дэлгүүр. Аа тэгээд Цэргийн баярыг тохиолдуулан ерөнхийдөө бол Цэргийн баяр хүртэлх хугацаанд бол ингээд 10-аас 50% хямдралыг зарлж ингэж бараа бүтээгдэхүүнээ борлуулж байгаа. Тэгээд энэ дээр бол маш олон төрлийн ингээд сонголттой бараа бүтээгдэхүүнүүд байдаг. Тийм учраас бол одоо энд ихэд л одоо хулдас мулдас байх жишээтэй. За энд ингээд толь моль ингээд том том толинод байх жишээтэй байна. Тэгэл ингээл ер нь бол ингээд маш өөрсдөө хүрч ирээд бас ингээд сонгоод сонирхоод үзээрэй. Тэгээ хямдралтай бараа бүтээгдэхүүнүүд байгаа учраас бол энэ гэтэл одоо ванны суултуурын дотор хэвсэнцэр 65 мянга гэдэг байх жишээтэй. Бүгдэн дээр нь үнийг наачихсан байгаа учраас бол та хэд маань бол бас өөрсдөө хүрч ирээд шууд асуугаад байхгүй. Шууд эндээс ингээ хараад ингээд аваад явах боломжтой байгаа шүү. За энд 50 мянга, энэ 38 мянга гэдэг энэ маш гоё. Ийм тэгэхээр тийм. Энэ ингээд 50 мянга гэж юм. За энэ нөгөө нэг хувцас хатаагч 100 мянга гэж байна. А энэ ингээд 50 мянга. А тэгээд доошлох дээр бас нөгөө өөрчлөлттэй явах юм байна. Энэ бол маш төмөр сайтай гоё юм. Утсаа тагч байна. За, ингээд шүүрмүүд байх жишээтэй. Тэгээд ийшээ бол тэгэл зөндөө олон төрлийн бараа бүтээгдэхүүнүүд байгаа. Тэгээд өөрсдөө хүрч ирээд бас ингээд сонирхоод үзээрэй. Энэ ингээд маань тэгэл маш олон төрлийн бараа бүтээгдэхүүнүүд сонголт өндөдөө, хамгийн өргөн төрлийн сонголттой их буян янз зах дээр байрлаж байгаа. Гэр ахуйн барааны дэлгүүрээс бол энэхүү бичлэгийг бол хийж та бүхэндээ хүргэлээ. Тэгээд ямар ч байсан та хэд маань бол өөрсдөө хүрч ирээд сонголтоо хийгээд бас сонирхсон зүйлээ бол хямдралтай байгаа үед нь бол бас авах боломжтой байгаа шүү.